байна уу? Байна. Байна байна. Аа байна. Тийм. За. Энэ 11-11 төвд ирсэн энэ гондлын дагуу мэдээлэл авсан бид нар тэгээд ярьж байгаа юм. Аа дадлагаар очсон оюутныг одоо бид нь халдсан, арх уухыг шаардсан гэсэн ийм мэдээлэл ирсэн юм байна. Тэгээд та энэ асуудалд ямар тайлбар өгөх вэ? Гэвь бидний нэг тэр хүмүүсээр бодоод нэг хэсэгээр бидний төгөөд байгаа юм хөө. Учир зүгөө олж байгаа маа. Нэг сарамсргүй байдлаар ингээд юу уучлаа тэгээд ингээд бид ярилцаад байгаа. Ковидтай холбоотойгоор оюутнуудыг бол орон нутгийн тухайн орон нутгад нь дадлага хийлгэхээс аргагүй нөхцөл байдал үүссэн. Аа тэгээд дадлага хийлгэх одоо дэмжээрэй гэсэн албан бичгийг бол сургуулиас нь явуулсан юм байна. Бид нар бас боловсролын сургуультай холбогдож энэ талаар тодруллаа. Тэгээд ийм тохиолдолд та аа тэгээд нөгөө хүмүүстээр хэлчихээ одоо дадлага бас харин шинжээр болсоо тэгээд бид нар ингээд ярилцаад байна яг одоо. Аха та тэгээд ажлын байран дээрээ согтуу байсан төрсөн өдөр гээд архт нь одоо согтуурсан дээрээс энэ хүүхдийн бид халдсан асуудалтай ер нь ямар тайлбар хэлэх үү? Гэрн бол бие харнуучин том алдаа хийчихээд одоо бүх гимшээр одоо яа гэдэг юм бэ байж байгаа юм. Та тэр оюутантай уулзч өөрөө энэ талаараа уулзалт энэ төр гуйсан юм уу? Өө ерөөс хоёр хоног төр уулзсан. Бид тэр одоо ерхэд байгаа уулзалт руу олоод татлаг мод тавины гүнчил ингээд хийгэрээ болсон одоо нэг тийм алдаа гаргалаа гэж бүгдээ бодож очиж олоо байна. Аа нэг бүхэл мэдээлэлээс ярьчаа тэгээд очиж ирээд ирээд гэсэн нь тийм яг шиг бидгээд ярьжтэйг олцчаа хэрэгээ ярил тэгээд орчгодо татлага авья очиж ингээд энэ дээр шийдвэр одоо ингээд ээж хэвчтэйгээ ярьяа гэхшээ гэдэг юм байна. Тэгээд бид өвшөө болоод их сайн юм. Та ажлын байран дээрээ төрсөн өдрөө тэмдэглэсэн юм уу? Гүү. Тэгэхээр орой болсон уу гэж бодчихлоо. Аа, ажлын гэхдээ тань дээр бол ажлын цагаар очсон юм билээ шүү дээ. Наадтай нэг тав төч. Манай шуурхтаа өдөр байж байгаа хүүхдүүдээ тухайн өдөр хичээл ороогүй. Тэгэхээр өдөрт сайн зөвлөгөө өгсгээ гэж. Тэгэхээр тухайн ажлаа уучраад би ялтаа ахтай бүгдөө нэг юм. Ирүүл явуудаад. Аа. Тэгээд ингээд өдөрт сайн хэвчээ хаваас хойш 6-7 гэж байгаа юм уу? 6-аас хойш тэгээд үгүй юм болоод яасыг. Мм. Таны тэр онцгой байдлын гэдэг нь тэр найз чи юм уу? Таны тэр онцгой байдлын гэдэг хамт байсан хүн чинь ямар яг албан тушаалтай хүн юм? Суманд яг засаг даргын хамгийн газар хараад гэдэг хүн юм уу? Тантай хамт байсан. Яг хана отаа хараад гэдэг би сайн мэдэхгүй. Өнгөрсөн жил манай суманд ярьчих яваа. Та тэгээ тэр охины бүр хамар мамраас нь цус гартал алгацсан байлээ шүү дээ. Баяр юу яасыг сонсох юм гэдэг нь гарынхаа хайцаар ингэж юу яасан чийрээ нөгөө хамар дээр нь хүрчихсэн байх. Та тэгээд албан одоо албаны тушаалын байдлаа ашиглаад дадлага хийх энэ одоо өөрийн тэр хэрэгцээ шаардлагыг нь үнэлээд ийм байдал үүсгэж ер нь бол болохгүй шүү дээ. Тэрийг мэдчихэж байгаа. Харин тийм ээ. Үнэхээр гомсорч байгаа. Би одоо үнэхээр ястай одоо энэ дээр бол үнэхээр одоо тамаркас очихаа тэрийг ухаар байж байгаа хөө. Та сургуулийн цэцэрлэгээр хэдэн жил ажиллаж байгаа юм? Одоо төсөлтэй явж байна. Одоо энэ хүүхдийн нэр хүндийн асуудал сум орон нутагт бас жижиг газар ямар байдаг үлээ мэдж байгаа бах. Та өөрөө хариуцлага хүлээх хэрэгтэй юм биш үү? Ёс зүйн болон одоо ажлын хариуцлага. Тэр юм болоод мэдж байгаа.